Клип бол ерөнхийдөө бол гоё эхэлж байна заяа. Гоё. Одоо хамгийн гол нь мөнгөний асуудал биш үү чи. Хоёр талаас хоёулаа 50%-оор мөнгө гаргаад энэ клипээ хоёулаа хий гэж яриа үсттэй. Тэгсэн. Одоо бүх юм миний мөнгөөр чи мөнгөө гаргалаа. Харин тийм ээ. Чи мөнгөө гаргалаа чи миний мөнгөөр яваад штэ, тийм биз Харин тийм. дээ. 50% хоёулаа нийлээ гэж яриа үсттэй. Тэгсэн. Тэгээ яасан? Найзнууд нь мөнгө олъё гэж бодсон юм. За. Компьютераа барьж аваачаа 100 мянган төгрөгний бацаа тавьсан байхгүй юу? За. Тэгээд дээрэс нь би сарын дараа 100 мянгыг өгөх юм байлээ. Тийм ихийг өгөх юм уу гэсэн чинь одоо тэгвэл талын өгчих гэ нөгөө 100 мянга буцаагаад авсан. Юу гэсэн үг вэ? Тэгээ гараад ирсэн компьютер ч байхгүй, мөнгө ч байхгүй. Тэгээ сарын дараа би бас 100 мянгыг өгөх юм байлээ. Юу гэсэн үг гинэ? Яасан гинэ? Гэхдээ яг хөө компьютераа барьж очиод 100 мянган төгрөгийн бацаа тавьсан. За, тэгсэн. Сарын дараа 200 мянга болгож өгөх гинэ. За. Тийм ихийг өгөх юм уу гэсэн чинь одоо тэгвэл талын өгчих гэ нөгөө 100 мянга буцаагаад авсан. Тэгээ гараад ирсэн компьютер ч байхгүй, мөнгө ч байхгүй. Тэгээ дээрэс нь би сарын дараа 100 мянгыг бас өгнө.